Сайн байцгаана үзэгчдээ прокурорын мэдээлэл нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр прокурорын байгууллагаас 2025 онд хяналт тавьж ажилласан хэрэг бүртгэлтийн болоод мөрдөн байцаалтын хэргийн онцлог том мэдээллийг хэлбэршүүлсэн журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа гэж юу болох ач холбогдлын талаарх мэдээллийг хүргэх болно. Мөн гадаад улс орнуудтай эрх зүйн тусалцаа харилцаа үзүүлэх чиглэлээр хэрхэн хамтран ажиллаж байгаа мэдээллийг хүргэх болно. Нэвтрүүлэгтээ хамтаагаарай. Прокурорын байгууллага 2025 онд 128,688 гэмт хэргийн талаарх гомдол мэдээлэлд хяналт тавьж ажилласан нь өмнөх оноос 1.8% өсжээ. Нийт гомдол мэдээллийн 94.7%-ийг шийдвэрлсэн байна. 2025 онд хэрэг бүртгэлтийн 97,677 хэрэгт хяналт тавьсан нь өмнөх жилээс 31.2%-аар, мөрдөн байцаалтын 32,057 хэрэгт хяналт тавьсан нь өмнөх жилээс 12.3%-аар тус өсжээ. Хяналт тавьсан мөрдөн байцаалтын хэргийн 83% нь хөнгөн, 17% нь хүнд хэрэг байна. Мөрдөн байцаалтын хэрэгээс 53.3%-ийг өмчлөх эрхийн эсрэг, 25%-ийг эрүүл мэндийн халдваршгүй байдлын эсрэг, 13.5%-ийг хөдөлгөөний аюулгүй байдал тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг, 2.3%-ийг хүний бэлгийн эрх чөлөө халдваршгүй байдлын эсрэг гэмт хэрэг, 2%-ийг кибер аюулгүй байдлын эсрэг, 1.5%-ийг авилгын гэмт хэрэг, 1.4%-ийг хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг эзэлж байгаа нь хамгийн их байна. Прокуророос хүний зөрчигдсөн эрхийг сэргээх, хохирол нөхөн төлөвлөх, хөрөнгө хураах, ялын биелэлтийг хангуулах зорилгоор мөрдөн шалгах ажиллагааны явцад 141.3 тэрбум төгрөгийн үл хөдлөгийн төрөнг, тээвэр эрслийн бүртгэл, банк болон бусад санхүүгийн байгууллагууд байгаа мөнгө өрөнгийн шилжилт хөдөлгөөнийг хязгаарлаж 17.2 тэрбум төгрөгийн үнийн дүнбүхий төрөнгийг бол битүүмжилсэн байна. Прокуророос сэжигтний хойшлуулшгүйгээр баримтлах, цагдаа орох талсан сэргийлэх арга хэмжээг зайлшгүй тохиолдолд эцсийн арга хэмжээ болгон хэрэглэх бодлого чиглэлийг баримтлан ажиллаж 2025 онд 427 сэжигтнийг баримтжилсан өмнөх оноос 17.9%-аар буурсан байна. Үүнээс 97 сэжигтний шүүхийн зөвшөөрлөөр баримтжилсан 79.6% өссөн бол 330 сэжигтнийг хойшлуулшгүйгээр баримтжилсан 21.9%-аар буурсан үзүүлэлттэй байна. Прокурор сэжигтнийг хойшлуулшгүйгээр баримтжилсан мөрдөгчийн 208 саналыг үнэлэхгүй гэж үзэж баталгаас татгалзсан бол ялагдагчид цагдаа орох талсан сэргийлэх арга хэмжээ авах тухай мөрдөгчийн 27 саналыг хүлээн авахаас татгалзаж хүний зөрчигдсөн эрхийг сэргээн ажилласан байна. Мөрдөн шалгах ажиллагааны явцад нийт 20,301 ялагдагчид таслан сэргийлэх арга хэмжээ авснаас 7.3%-д нь Монгол улсын хилээр гарахыг хязгаарлах, 6.3%-д нь цагдан хорих, 86.4%-д нь хуульд заасан бусад төрлийн таслан сэргийлэх арга хэмжээг авсан байна. Прокурор хэргийн шийдвэрлэлтийг нэмэгдүүлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор зарим тодорхой төрлийн хэргийн гаралт шийдвэрлэлтийн байдал, шалтгаан нөхцөлийг судалж хэрэгжүүлэх арга хэмжээг тогтмол авч ажиллаж байна. оноос өмнө зөрчил, түүнийг шийдвэрлэх ажиллагаа бие даасан нэгдсэн хуульгүй захиргааны хариуцлагын тухай хууль болон салбарын тусгай хуулиудаар салангад зохицуулагдаж хүний эрхийн хамгаалалт тогтолцооны хэмжээнд бүрдээгүй байв. 2017 онд зөрчлийн хууль тогтоомж шинжлэгдэж зөрчлийг нийгмүр шалгах, прокурорын хяналт тавих, хүний эрхийг хамгаалах эрх зүйн суурь бүрдэв. Хууль шинжлэгдсэн ч хэрэгжилт нь цаас, имэйл, гар ажиллагаатай хിവэр, мэдээлэл бутархай, байгууллага хоорондын уялдаагүй байдал нь нэг их сурвалж бүхий нэгдсэн санг бий болгох хэрэгцээ шаардлага гарсан. Зөрчлийн бүртгэл, мэдээллийн нэгдсэн сан нь зөрчлийн хууль тогтоомжийг бодит амьдралд хэрэгжүүлэх дижитал шийдэл боллоо. Нэгдсэн сан бол зөвхөн бүртгэл биш. Энэ бол зөрчлийн хууль тогтоомж цахим орчинд бодитоор хэрэгжиж хүний эрх хамгаалагдах шинэ боломж бүрдэж байна. Зөрчлийн бүртгэл мэдээллийн нэгдсэн сангаар хууль хэрэгжин. Хүний эрх баталгаажин. Зөрчлийн бүртгэл мэдээллийн нэгдсэн сан. Хүний эрхийг хангах, гэмт хэрэг үйлдсэн хүн гин бурууга хүлээн зөвшөөрсөн тохиолдолд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааг
богино хугацаанд явуулах, хохирогчийн зөрчигдсөн эрхийг сэргээх зорилгоор хэргийг хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх зохицуултыг олон улсад хэрэглэж байна. Монгол улс эрүүгийн хэргийг хялбаршуулсан журмаар шийдвэрлэх зохицуултыг 2017 оноос хэрэгжиж эхэлсэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нарийвчлан тусгасан. Эрүүгийн хуулийн тусгай ангид хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх боломжтой 21 бүлгийн 381 хэрэг байдаг. Эрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 17 дугаар бүлэгт эрүүгийн хэргийг хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх тухай тусгай бүлэг бүхий зохицуулт байдаг. За энэ нь бол яллагдагч гин буруугаа хүлээн зөвшөөрсөн, гэмтэрэг үйлцнээ зөвшөөрсөн гэсэн үг. Тэгээд гэмтэрэг мөрдөх ажиллагаанд дэмжлэг үзүүлэхээ илэрхийлж хохирлоо нөхөн төлсөн, эсвэл төлөхөө илэрхийлсэн тохиолдолд хүсэлт гаргаад прокурор мөрдөгчд хүсэлтээ гаргасан хүсэлтийн дагуу богино хугацаанд хураангуулсан хэлбэрээр хэргийг хянан шийдвэрлэж болдог юм тусгай зохицуулт юм аа. Тэгэхээр энэ хуулийн зохицуултын ач холбогдол нь өөрөө юу вэ гэхээр хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны зардал өөрөө хэмнэн, бас цаг хугацаа хэмнэн, хохирогчийн эрх ашиг бас зөрчигдсөн эрх сэргээгдэнэ. Яагаад гэвэл хохирлоо нөхөн төлснөөр шүүгдэрч бас гин буруугаа хүлээн зөвшөөрж байгаа учраас мөрдөн шатлах ажиллагаанд дэмжлэг үзүүлсэн гэдэг агуулгаараа ердийн журмаар шийдвэрлсэн хэрэгээс арай өөр төрлийн хөнгөн төрлийн ял авах боломжтой гэсэн ийм ач холбогдол бүхий ийм тусгай процесс үүдэг. Эрүүгийн хэрэгт холбогдсон хүн хэрэгээ ердийн журмаар шийдвэрлүүлэх, эсвэл гин буруугаа хүлээж хэрэгээ хялбаршуулсан журмаар шийдвэрлүүлэх ийм хууль зүйн боломж байдаг. За хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх тусгай журам тал бүрийн ач холбогдолтой. Ялагдагчийн хувьд хэрэгээ түргэн шуурхай шийдвэрлүүлэх мөн урьдчилан тооцсон тийм төрөл хэмжээний хууль зүйн хариуцлага хүлээх ямар нэгэн эрсдэлгүйгээр прокурорын санал болгосон тэрл хууль зүйн хариуцлагыг хүлээн зөвшөөрч хэрэгээ шуурхай шийдвэрлэх ийм боломж бүрддэг. За энэ хохирогчийн хувьд бас ашигтай. Хохирогч мөн зөрчигдсөн эрхээ богино хугацаанд нөхөн сэргийлгэн хохирлоо нөхөн төлөвлөх ийм боломж гарч иж байгаа. За мөрдөгч прокурорын хувьд бас давуу талтай. Өөрөөр хэлбэл тэр хэргийг нотлох гэж цаг хугацаа алдах, өөрөөр хэлбэл тэр нотлохооны стандарттай холбоотой тэр эрсдлээс зайлсхийх ийм хууль зүйн боломж бүрддэг. Шүүх байгууллагын хувьд бол мөн хэргийг хянан шийдвэрлэхэд цаг хугацаа хэмнэгдэнэ, зардал хэмнэгдэнэ. Тэгээд эцсийн үр дүнд нь бол шүүхийн шийдвэрт хэргийн бүх оролцогч сэтгэл ханамжтай үйлддэг. Ингээд ингэснээр хууль сахиулах байгууллага, прокурор, шүүхэд итгэх олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэхэд энэ тусгай журам бол ач холбогдолтой байдаг. Хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны үр нөлөөг дээшлүүлэх зорилгоор Улсын ерхий прокурорын газар цагдаагийн ерхий газартай хамтран хилцүүлэг зохион байгууллаа. Хилцүүлэгт шүүгч, прокурор, шинжээч, мөрдөгч, хууль зүйн дотоод хэргийн яам, Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн төлөөлөл оролцож, хэргийг богино хугацаанд шийдвэрлэх, хүн хуулийн этгээдийн зөрчигдсөн эрхийг шуурхай сэргээх, хохирол нөхөн төлөлтийг нэмэгдүүлэх, хууль хэрэглээнд тулгамдж буй асуудлуудаа хилцлээ. Улсын хэмжээнд 2025 оны байдлаар яллах дүгнэлт үйлдэж шүүхэд шилжүүлсэн нийт хэргийн 5440 буюу 31.4%-ийг хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлсэн нь өмнөх оноос 6%-аар өссөн байна. Хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг, өмчлөх эрхийн эсрэг гэмт хэргийг хялбаршуулсан журмаар шийдвэрлэж байгаа нь хамгийн их байна. За улсын ерхий прокурорын газар болон цагдаагийн ерхий газараас хамтраад эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай 17 дугаар бүлэгт заасан хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны үр нөлөөг дээшлүүлэх сэдвт хилцүүлэг зохион байгуулсан. За энэхүү хилцүүлгээр бол бид хүн хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааныхан бодлого чиглэлийг тодорхойлох, мөн хүний эрх ашиг сонирхлыг хамгаалах, мөн зөрчигдсөн эрхийг сэргээхэд чиглэж мөн хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах, нэг мөр ойлгож хэрэгжүүлэх зорилгоор бол хилцүүлгээ зохион байгуулсан. За дашин дуртад бол хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны тоо үзүүлэлтийн тухайд бол бас урд оноос өссөн байгаа. Өөрөөр хэлбэл хялбаршуулсан журмаар ялах дүгнэлт үлдэж шүүгэж шилжүүлсэн хэргийн хувь хэмжээ бол урд оноос 6%-аар өссөн ийм үзүүлэлттэй байна.
Нийслэлийн хэмжээнд 2025 онд хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлсэн 1441 хэргийн 3.9% нь мөрдөн байцаалтын шатанд, 96.1% нь прокурорын хяналтын шатанд, яллагдагч өөрт холбогдох хэрэгээ хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх тухай хүсэлтээ гаргаж шийдвэрлүүлсэн байна. Эрүүгийн хэргийг хялбаршуулсан журмаар шийдвэрлэж байгаа практик аваад үзэхэд хэргийн оролцогч нарч тэр мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа мөрдөгч нарын тухайдч тэр хэрэг прокурорын шатанд чад шүүхтэр очихлоор л хялбаршина гэдэг ийм ойлголттой байгаад байгаа. Гэтэл эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуулийн 17 дугаар бүлэг дээр маш тодорхой хуульчлаад өгсөн байгаа. Хэргийн холбогдогч гэмбурууга хүлээн зөвшөөрсөн, учруулсан, хохирлоо барагдуулсан мөрдөн шалгах ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор хэрэгээ хялбаршуулъя гэдэг хүсэлтийг мөрдөгч болон прокурорд өгч болно гэж байна. Тэгэхээр мөрдөн шалгах ажиллагааны явцад хэргийг хялбаршуулах ажиллагаа бол туйлын учир дутагдaltaй байгаа. Тэгээ өнөөдөр энэ хэлэлцүүлэг дээр улсын дээчих, улсын ерөнхий прокурор, шүүхийн шинжилгээний байгууллага, цагдаагийн байгууллагын мөрдөгч нар ингээд хүрэлцэн ирээд энэ асуудлыг яаж илүү өндөр түвшинд хүргэх үү, хуулийн хэрэглээг яаж практикт хэвшил болгох үү гэдэг зүйл дээр зөвлөлдөж байна. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулиар яллагдагч хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх хүсэлтийг хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны аль ч үе шатанд гаргаж болно. Хэргийг хялбаршуулсан журмаар хянан шийдвэрлэх нь хэргийн оролцогч нарын эрхийг хангах, хохирогчийн зөрчигдсөн эрхийг шуурхаас сэргээх, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны хугацааг багасгах зэрэг олон талын ач холбогдолтой юм а. Иргэн та прокурорын газрын ажилтны ашиг сонирхлын зөрчил, сахилах хариуцлага, ёс зүйн талаарх гомдол мэдээллийг 1819 дугаард ирүүлээрэй. Тусгай дугаарын утсаар гаргасан таны гомдол мэдээллийг шуурхаа шалгаж шийдвэрлэх болно. Монгол Улсын ерөнхий прокурорын газар. Улсын ерөнхий прокурорын газрын гадаад харилцаа эрх зүйн тусалцааны хилцэн мөрдөн шалгах эрх бүхий байгууллагаас ирүүлсэн хүсэлтийг үндэслэн гадаад улстай эрүүгийн хэрэг эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх ажиллагааг хэрэгжүүлж хяналт тавиан ажилладаг. Тодруулбал эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд заасан мөрдөн шалгах ажиллагааг гадаад улсын нутаг дэвсгэрт гүйцэтгүүлэхээр эрх зүйн тусалцааны хүсэлтийг илгээх. Монгол улсад гэмт хэрэг үйлдснийхээ дараа гадаад улсад гарсан Монгол улсын иргэнийг олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллага болох Интерполын улаан буланд зар мэдээ ашиглан эрен сурвалжлах ажиллагаанд хяналт тавих, эрен сурвалжлах ажиллагааны үр дүнд олсон баривчилсан гэмт этгээдийг Монгол улсад шилжүүлэн авах зэрэг эрх зүйн тусалцааны хүсэлтэд хяналт тавиан ажилладаг. Мөн гадаад улсын эрх бүхий байгууллагаас ирүүлсэн хүсэлтийг хянаж эрх зүйн туслалцаа үзүүлэх, гадаад улсын иргэнийг тухайн улсад нь шилжүүлэн өгөх ажиллагаанд хяналт тавьж ажиллаж байна. Эрх зүйн тусалцааны хүсэлтийг олон улсын болон хоёр талд гэрээ, Монгол улсын нэгдүгээр орсон нэгдсэн үндэсний байгууллагын гэрээг хөнөөс зэргийг үндэслэн гадаад улсад илгээдэг. Олон улсын гэрээгээр зохицуулагдаагүй тохиолдолд харилцаа ажиллах зарчмыг баримтлан явуулах боломжтой байдаг. Одоогийн байдлаар Монгол улс эрүүг эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх талаар 19 оронтой хоёр талд гэрээ, мөн гэмт этгээдээ шилжүүлэн авах тухай асуудлыг зохицуулсан 15 оронтой хоёр талд гэрээг тус байгуулагдсан байдаг. Сүүлийн жилүүдэд үлдэгдэж байгаа гэмт хэргийн шинж нь олон улс даамшин шин чанартай болж байгаа шалтгаалan гадаад улсад мөрдөн шалгах ажиллагаа явуулах, нотлох орон цуглуулж бэхжүүлэх эрх зүйн тусалцааны хүсэлтийг цөөнгөө тоогоор илгээж байгаа боловч тухайн улсын дотоодын хууль тогтоомж болон бусад эрх зүйн нөхцөл боломжоос шалтгаалan хариу одоогийн байдлаар ирээгүй удаашрж байгаа дүр зураг бас мөн ажиглагдаж байна. Үүнтэй холбоотойгоор улсын ерхий прокурорын газрын гадаад харилцаа эрх зүйн тусалцааны хилцс хэрэг хүртэх мөрдөн байцаах ажиллагаанд хяналт авах хилцтэй хамтран 2020-2025 оны эхний 4 сарын байдлаар гадаад улсад илгээсэн эрх зүйн тусалцааны хүсэлтийн ёс байдлын талаар судалгаа хийж холбогдох арга хэмжээг авч ажилласан. Дээрх судалгааны хүрээнд нийтдээ 106 хүсэлтийг Бүгд Америк, Хятад ард улс, Хонконг, Орос улбаны улс, Солонгос, Казахстан, Канада, Турк, Америк нэгдсэн улс, Герман, Франц зэрэг 30 улсад бол илгээсэн байна. Дээрх илгээсэн 106 хүсэлтээс 62.2% буюу 66 хүсэлтийн гүйцэтгэлийг одоогийн байдлаар хүлээн аваад байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд Монгол улсад гэмт хэрэг үйлдснийхээ дараа гадаад улсад орхон зайлсан 79 Монгол улсын иргэнийг олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллага Интерполоор эрен сурвалжлах ажиллагаа явуулж байна.
Гадаад улсад Интерполын шугамар баривчлагдсан Казахстан, Аргентин, Франц, Киргиз, Унгар зэрэг улсаас 7 хүнийг цагдаагийн ерхий газрын холбогдох алба хэлцтэй хамтран Монгол улсад амжилттай шилжүүлэн аваад байна. Одоогийн байдлаар Швед, Казахстан, Оросын улбооны улс, Польш, Япон, Ирланд, Герман зэрэг улсуудаас гэмт этгээдэг шилжүүлэн авахаар эрх зүйн тусалцааны хүсэлтийг хүргүүлсэн холбогдох арга хэмжээг авч ажиллаж байна. Улаанбаатар хөшгийн хөндийн чиглэлийн туш зам нь 32.2 км үргэлжилдэг. Туш замд үлдэгдсэн зам тээврийн осол хэрэг зөрчлийг тээврийн цагдаагийн албаны, замын цагдаагийн газрын туш замын хэлтийн тасгийн алба хаагч нар илрүүлэн шалгаж, тээврийн прокурорын газраас хяналт тавин ажиллаж байна. Монгол улсын замын хөдөлгөөний дүрм туш зам гэж эсрэг хөдөлгөөний зорчих хэсгүүд нь хоорондоо тусгаарлах зурвас, эсвэл замын харшилтаар зааглагдсан бөгөөд бусдад зам болон явган хүний зам, ундаг дугуйн зам, мөн төмөр замтай нэг төвшөнд огтлцоогүй замыг хэлнэ. Туш зам нь нэг талдаа 3, нийт 6 эгнээ замтай хэдий ч замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчих зөрчлүүд түгээмэл гарч байна. Иргэд туш замын хурдны замтай эндүр замын хөлөөний дөрмөр зөвшөөрөгдсөн хурдыг хэтрүүлэх, за мөн жолоодох хэрэггүйгээр тээврийн хэлсэж жолоодох, буцаж эргэх, урсгал сөрөх зэрэг зөрчлүүд бол нэлээд өгүүлдэгдэж байна. Иймд иргэд та бүхэн туш замаар зорчихдоо замын хөлөөний дөрмийг баримтлахыг тээврийн прокурорын газраас уриалж байна. Монгол улсын замын хөдөлгөөний дүрм. Туш замд дараах зүйлийг хориглоно. Явган зорчигч, ердийн хөсөг, ундаг дугуй, мопед, трактор болон өөрөө явдаг машин механизм, мөн техникийн дээд хурд нь цагт 40 км-с илүүгүй тээврийн хэрэгслийн хөдөлгөөн. Бүх жин нь 3.5 тонноос их ачааны автомашин зорчих хэсгийн баруун гар талын 1 ба 2 дахь эгнээс бусад эгнээгээр явах. 5-ын 17 буюу 6-гийн 12 тэмдгээр заасан зориултын зогсоолоос бусад хэсэгт төр ба удаан зогсох, ухрах болон буцаж эргэх, жолоодлогын дадлага хийх. Туш замд жолооч зайлшгүй зогсолт хийвэл замын хөдөлгөөний дүрмийн дагуу анхааруулах тохио хэрэглэж зорчих хэсгийг нэн даруй чөлөөлөх арга хэмжээ авна. Тээврийн прокурорын газраас 2025 онд туш замын хяналтын тасгийн эрх бүхий албан тушаалтнаас шалган шийдвэрлсэн зөрчлийн улмаас туш замын байгууламж болох хашаа хайс зэргийг эвдэлж төр нийтэд учирсан 289 сая төгрөгийн хохирлыг зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны явцад бүрэн төлөвлөж төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалж ажилласан байна. Туш замд зориултын зогсоолоос бусад хэсэгт төр ба удаан зогсох, ухрах, буцаж эргэх, мөн жолоодлогын дадлага хийх нь хориотой. Жолооч та ослын улмаас зогсолт хийсэн тохиолдолд ослын зогсолтын тэмдгийг 50 м-ээс доошгүй зайд байрлуулаарай. Туш замын хөдөлгөөнд дүрмийн дагуу оролцож, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлцгээе. Улсын ерхий прокурорын газрын олон нийтэд харилцах албанаас сар бүр прокурорын мэдээлэл нэвтрүүлгийг та бүхэнд хүргэдэг. За прокурорын байгууллагын үйл ажиллагаа чиг үүргийг танилцуулдаг. Энэ нэвтрүүлгийн маань шинэ дугаар та бүхэнд хүрлээ. Нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтээ Улсын ерхий прокурорын газрын олон нийтэд харилцах албанд ирүүлээрэй.